Сайн байна уу? Next Electronics тавтай морил. Германы алдарт Европын гэр ахуйн цахилгаан барааны номер 1 брэнд болох Bosch брендийн тавилганд суурилуулдаг шарга шүүгээр танилцуулах гэж байна. 10 төрлийн горимтой энэхүү шарга шүүгээ нь гэрэл асаах горим, дээд доороосоо халах горим, сэнстэй гэрэлтэх горим, дан гэрээлийн горим, зөвхөн доороос халах горим, уураар цэвэрлэх горим, 3D Hot Air технологийн горим, түргэн халаах горимтой. Энэхүү шарга шүүгээний онцлог нь юу вэ гэвэл 3D Hot Air технологиор ажилладаг бөгөөд таван түвшинд тавууланд нь зэрэг хоолоо бэлтгэх боломжтой. Мөн дээрээс нь 3D Hot Air технологийн ачаар халуун агаар маань жигд тархдаг учраас таны бүтээгдэхүүний болцыг хамгийн сайнаар барих болно.